За өглөө хөтөлбөрт хамтлага үзэгчдэд маш их баярлалаа. Өглөө хөтөлбөр өглөөний зочин болонгаар үргэлжлүүлээд бэлэн болсон байна. Студид маань өглөөний зочин хүрэлцэн ирсэн байна. Өглөөний дөрвгийн сайхан амарсна та. Өнөөдрийн маань зочны дугаарт маш сонирхолтой нэг спортын талаар танилцуулахаар олон улсын хэмжээний мастер мөнх дэлгэр хүрэлцэн ирсэн байна. За урилгыг маань хүлээн авч одоо хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За та өөрийгөө болон одоо спортынхаа талаар тий өнөөдөр яг ямар спортын талаар дэлгэрэнгүй сайхан үзэгчдэд танилцуулах бас нааг тайлбарлаж өгвөл. За өглөөний мэнд. А энэ спорт маань радио пилингаас радио спортын төрлийн нэг төрөл нь. Манай радио спорт маань өөрөө бол дөрвөн төрөлтэй. А тэрний нэг төрөл. Одоо яг радиогоор чиглэл олж радио нэвтрүүлэгчийг илрүүлж илрүүлэх одоо үндсэн зорилготой тийм спорт байгаа. А тэгээд тэмцээн уралдаан маань бол гараанаас гараал оо үнэг гэж бид нар нэрлэдэг юм л да. Тэгээд жоохон үнэг шиг юм хуураад байдаг учраас үнэг гэд дэлхийд яарал ер нь бол үнэг гэдээр л дээ. Тэгээд хин одоо хурдан хугацаанд баринд олон үнэг олоод баринд орж ирэхээр шалгаадаг. Шалгардаг. Үзэгч нь бас сайн ойлгохгүй байх тийм үнэг гэдээр хараа. Ерөнхийдөө энэ хүү спорт маань яг нэршил нь ямар яг үндсэн аль биесний нэршил нь ямар нэршилтэй. Ер нь хизэнээс үүссэн яг ямар яаж тоглодог ч гэх мэт шин тий. За яг спортын талаас жоохон дэлгэрэнгүй. За энэ спорт маань өөрөө болохоор радио станцыг одоо чиглэлийг нь тодорхойлох тийм зорилготой. Анх үүсэл гарал болохоор одоо манай үзэгчдэд ойлгомжтой хэлгийг дэлхийн 2 дугаар дайнд одоо Оросын одоо ингээл холбоо тагнуучт ингээл холбоо дамжуулж яхад нь илрүүлэх гэл нэг том машинтай тэгэл тосгоноор нэгжэл олдог гэсэн чиглэлийн тодорхойлдог тэр хоёр машин дээр байсан юм маань одоо ийм болчиход л явж ийн л да спорт бол өгчсэн тий тэгээ чиглэлийг тодорхойлох тим төрөл гэж хөгжөөд спорт болсон явж байгаа. А энийг бүр анх Голландод Ганатод хитэн цэргийн залуучууд дугуйтай а тэгээд 1947 онд дэлхийн 200-аас хойш гэсэн ийм сонио эдитэй ийм залуучууд шүн 12 цагт гэж байгаа. Гур 24:00 гэдэг хитэн тийш гарч яваад хот дотор гарч явж байгаад тэгээд нэг гараанаас эхэлсэн байгаа 00 гэх хитэн талаас дугуй дотор хоо. Дугуйтайгаа хот дотор яваад тэргээр тэгт нөгөө нэг хүн нэвтрүүлэгч байсан тох ууд. Тэргээр нэг хүн би одоо үнэг байна, би үнэг байна гэдэг яриад байхгүй юу? Тэгэхээр нөгөөдөл нь хайгаад хин төрүүлж олох вэ гээд яг хаас ярьж байгааг юм тийм. Нөгөө нэг антинараа чиглүүлээд тэг олж авах анх тэр нь одоо спорт болоо буюу одоо тэмцээн гэж тэмдэглэгдсэн юм тэр. Айгуу тийм сонирхолтой шүн тулд тэг тэрийн нэг найз нь нэг нөхөр нь нөгөө найзыгаа олоод тэгээд тэр хүн тухайн хүн шалгарсан тийм юугаар анхны түүх нь тийм сонирхолтой харахгүй шүн яасан би. Тэгээд тэрнээс хойш спорт болоод ингээд пеленгац гэдэг нь голландын пеленг гэдэг үгтэй одоо байршлаасаа тухайн байршлыг одоо олох илэрсэн тийм. А тэгээ нөгөө амитер рит дрик файнд гэдэг одоо нөгөө англиар болохоор нөгөө бас л хараадуугаар юм хайх гэдэг тийм. Ер нь л олох. Тэгээд орсууд бол лис мис гэдэг нэрлэнэ бас дүүнэг гэдгээрээ ярина. Тийм. Манад бол орсууд социалист орнууд л авчир дэлгэрүүлсэн. Манай оронд яг хэдэн оноос эхэлж ирнэ хөгжиж одоо хүмүүс хичээлэх болсон болоо. А юу юм бага? Радио спорт маань өөрөө бол 1958 оны 4-р сарын 15-ны өдөр үүссэн. А энэ радио пеленгац гэдэг нь болохоор 1972 онд Монгол 72 оноос хойш хичээлээ 73 онд тэмцээнд ороод явж ирсэн манайха. Нөгөө юунууд бүр пианорууд хүүхдүүдийн тэмцээнд энэ төрөл шалгийн эртний спорт байна. Тий, тий. Манай тус. Ер нь манайх олон улсын тэмцээнд бол 1900 том тэмцээнд бол 91 сосорнуудын тэмцээнд бол орж исэн. А хятад болсон Циндогийн цомын төлөөх тэмцээнд ороод манах тэндээс хүрэл медаль цом авчирж исэн. Анхны одоо том юм аа. Тэгээд тэрнээс хойш бол олон тэмцээнд явсан манахан. Тэгээд бүр багаараа их томоор орсон тэмцээн гэвэл анх 1999 онд Нонсан Солонгост болоо. А бид нар Аз намхан талын орнууд энэ ч нөгөө нэг төв төвөрөө явдггүй юугаараа бүсээр явдгийн зоонороо. Тэгээ манайх ч Аз намхан тал Австрал дээр орсон тэр тийм Аз төвсийг жоохон том яадгийн Аз төвийн авраг гэж явдаггүй 3 дугаар бүсийн авраг шалгуур тэмцээн гэж явдаг. Олон улсын тэмцээнд орсдог гэхээр одоо манай дотооддоо бас мэдээж шигшээ баг бүрдэн гэсэн үг тийм.
Тэр шигшээ багийг бүрдүүлэхийн тулд ямар одоо шалгуур, ямар тэмцээн уралдаан бас дотоод та зохион байгуулагдсан юм бол. Манайх хавраас эхлээд тэмцээний зохиодох. Монголын араад спортын холбоо хавар хаврын тэргуун шалгаруулах тэмцээн. Энэ болохоор хүүхдүүд, залуучууд шинэ тамирчид ингээд явдаг. Спортын маструуд ордгүй энэ дэр. Тэгэхгүй бол маструуд ороо. Тэгээд ингээд юу яагаад? Ер нь бол яг зүгээр ливэл нь тийм. Тэгээд Улаанбаатар хотын аврах шалгаруулах тэмцээн. Аа тэгээд улсын аврах шалгаруулах тэмцээн. Тэгээд энэ чинээс шалгаарсан нь юу олон улсын тэмцээн уралдаан да явдаг. Ийм л өөтэ. Тэгээд дэлхийн аврах шалгаруулах тэмцээн маань 2 жил нэг. Аа энэ бүсийн буюу ТВ аврах шалгаруулах тэмцээн маань бас 2 жил нэг. Зөрж явдаг. Тэгээд жил болгон олон улсын том тэмцээн тэл гэсэн ёрнал. Тийм эс тээ. Ер нь насны ангилал гэж байдгүй хідэн наснаас эхлээд ер нь хэд хүртэлх насны хүмүүс хичээлэх боломжтой гэдэг вэ? Аа юу юм бага? Манайх насны ангиллаараа ер нь бол 13 наснаас эхэлдэг хүүхдүүд. Тэгээд дээшээ 13, 18, тэгээд 21 гэдэг WM гэдгээрээ нөгөө women гэдгээр яваад эмэгтэйчүүд бол W60 60 60-аас дээших насны ангилал. Эрэгтэй нь 70-аас дээших насны ангилал. Гэт бүр ингээд насан турштай ингээд энэ сонирхол хоббигоор ингээд явах боломжтой тийм. Тийм нэг 12-аас дээш, 13-аас дээш насныхан л үйл ерөөсө бүх насныхан оролцож. Бүх насныхан орно тий. Гэхдээ эрэгтэй эмэгтэй хамаагүй. Тий эрэгтэй эмэгтэй. Одоо тий олон улсын тэмцээнд оролцоход одоо баг болоод Монгол улсын ингээд явлаа гэж бодоход тэрэнд нь эрэгтэй эмэгтэй холдод цуг явж байна. Аа ийм юм байна. Манайх чинь одоо залуучуудын насны ангил уу одоо 21 настай гэх юм бол тий 3 хүн нэг баг болдөг. Одоо хүүхдийн наслд 3, залуучуудын наслд 3 тий ингээд хөвшин дэш ингээд наснууд бол 3 3-аар. Тэгээ 3 хүний маань 2 сайнаар нь багийн дүнг шалгаруулдаг. Тэгвэл гүүхтээ бол нэг ч нөгөө нэг тус тустай гүйдэг. Би нөгөө гүү тэмцээний нөхцөлийн талаар яриаг болохоор ойлгохгүй юм аа. Тэмцээн маань болохоор тэгвэл багийн тамирчид маань нэг нэгээрээ гараа явдаг. Яг олон коридороор олон улсын том тэмцээч нөгөө олон гүүх учраас олон коридороор хідэн тишээ тараад явдаг. Дараагийн хүн нь 5 минутын зайтай араас нь гадна 5. Тэгээ уулын модонд гүйдэг учраас ингээд гараас 5 минутанд алгуулж шүү дээ тэд нар ч. Тэгээл яваад гэдэг тараал явчихсан юм. Тэгээл яг минутанда багтаал ирэх хэвээр тий. Тий, ер нь бүхэн минут одоо цагаар л хэмжигдэж. Цагаар хэмжигдэн. Хяналтын хугацаа ойролцоогоор нэг 120 минут ч юм уу 2 цаг. Тэр дотор ирэхгүй бол та хэдийгч болсон бэ? 0. Тий, байхгүй болно. А тэнгуут байр излүүлэхдээ нөгөө нэг жишээ нь 5 үнэг гээд байгаа станц нууц махад 5-ыг олоод хамгийн богино хугацаанд барьдаг. Тэнгуут 5-ууд маань байр излээд нөгөө 2 цаг дотор 5-ууд маань байр излээд 4 3 2 гэх юм уу. Тэгж барьвал хамгийн гол маань үнэг маань 5. Хамгийн олон хичнээн өндөр хугацаатай байсан ч 5 үнэгэ олсон байх хэвээр тий. Олон үнэгтэй нь илүү байна гэсэн үг. А тэгвэл 2 цагаас итэрхгүй байх хэрэгтэй. Итрүүл бүрд доош яваад байна. Тийм. Бас нэлээд нарийн спорт. Тийм байна. Таны хувьд одоо ер нь хэдэн жилийн спортоор хичээлж байна? Дээрээс нь олон улсын болон одоо Монголда зохиогдож байгаа ямар ямар тэмцээнүүдэд оролцож байна? Одоо миний өөрөө хувьд бол би 1994 оноос хичээлж байгаа. Тэгээ 20 жил хичээлж тий. А яг нь тэмдлийн тэмцээнүүдэд орж исэн, дасгалжуулж, тамирчинч аль аль төрөл орж исэн тий. А ер нь бол том амжилт нь гэвэл Аз ТВ 5 удаа яварга. 5 удаа яварга. Тэгээд олон улсын шинэ мастер. Улсын 11 удаа яварга. Тэгээд өрсөлдөгч байна үү? Байлгүй байх уу? Мундаг мундаг сүндөө байгаа. Тэгээд эн чинь нөгөө юу байхгүй юу? Залуучуудын насны ангилж яг урт. Юу гэхээр нөгөө нэг 19 наснаас 40 хүртэлх нэг категорид ордог. Тэгэхээр энэ 40 хүртэлх бол зэрэг нэг алан гэсэндээ ширүү өсөлтөө байгаа. Тэгээд 40-оос дээш нөгөө нэг 50 55-60 гэдэг ингээд яваа. Олон ангилалтай. Дээшлэгч морьт өгдөг. Энэ спортер хичээлэхэд заа яг хувь хүн ямар бэлтгэгдсэн байх хэвээр. Одоо энэ бол миний бодлоор одоо төсөөлж байгаагаар бол одоо ууланд гүүн тэгээд юм харин олон гэж бодохоор бас нилээдгүй бас төсвөр төвчээр хүний тэр ахаал самбаа одоо хурд хүчийн нэлен шаардах юм шиг санагдаад байна л та. Тэгээ я ер нь бол энэ спортыг миний өөрөө ингээд сонгоод авсан юм маань бол яг энд нь болсон. Нэгдүгээрт эрүүл ууланд агаарт гүйдэг. Хоёрдугаарт энэ өөрөө ингээд 10 гаруй километр гүйдэг байхгүй юу. Тэгэхээр холын зайн гүйлт тесвэр төвчээрийн асуудал байгаа. А хоёрдугаарт энэ
нэвтрүүлэгч олох үед нэвтрүүлэгч нь өөрөө ганцхан минут ажилладаг байхгүй. Тэгээд 4 минут амраад нөгөө нэг нэгээрээ ажиллаад дахиад 1 минут. Ганцхан минутын дотор орионд нь одоо орчинд нь очивол маш хурдтай гүйх хэрэгтэй. Нөгөө холын зэн гүйлтийн тамирчид жигд биш. Хурдан аваад багасгаад тэсрээл өгсөн хурдтай энэ төр нөгөө 100 метр дотор 100-ийн хурд гин. Тэгээд дахиад дараагийн үнэнээс дараагийн үнэний оронд холын зэн жигд гүйлтэй хийн гэдэг ингээд маш сонирхолтой. Дээрэс нь техникийн маш их мэдлэгтэй болдог. Чи араад техникт ярьцж штэ тий хүүхдүүд. Маш их техникийн мэдлэгтэй болдог. За маш сонирхолтой спорт санагдчихээн л да. За ингээд сонирхсан хүмүүс яг очоод яг хаан хичээлэх боломж юу н хаан байна. Зүгээр одоо нэг мэрэгжлийн бос зүгээр ингээд сонирхоод нэг амралтын өдрөөрөө ч юм уу ингээд тоглох юм боломж болцоо хэрэг гэдэг юм. Хин ч нөгөө мэрэгжлийн гэсэн юм байхгүй. Дан сонирхогч нар. Дан хүүхдүүд шин хүмүүс л ордог. Монголын арат спортын албан дээр хичээлдэг. Өндөрчөөл тэгээд одоо манай Ариуна гэдэг олон улсын хэмжээний мастер Астрийн шилдэг эмгхтэй тамирчин тийм хүн дасгалжуулдаг. Манай дээдлийн үе. А тэгээд тэр дасгалжуулагч маань бол тэгэл шинэ хүмүүстэйгээ аваад сургаал тэгэл явж байгаа. А янз бүрийн манах төр бол тийм төлбөр мөнгө төр гэсэн юм бол байхгүй. Яг л сонирхоод байсан хүмүүсийг тэргийнхэн дагуу явдаг. Яг ямар үйлрэлт ий шивчлэн ерөнхийдөө энэ хүү спортманаас идэвхтэй одоо хичээлдэж эхэлдэг юм бол ер нь бол хавраас эхлээд намар ер нь бол зуны үйлрэлт. Ягаад гэвэл нөгөө модонд өвдөг. Хоёрдугаар нь нөгөө нэг харагдах орчин маань хязгаарлагдмал байх хэрэгтэй байгаа байхгүй тий. Тэгвэл нэг илүү дагалд гүчээ тий нэг нөхөр тий. Ер нь тийм юм шүү. Тэгээд дулаан одоо нэг өстой цэцэг нэр дэлгэрсэн байх үед ерөнхийдөө болдог. Тэгэл ерөнхийдөө яг сонсоол ер нь маш их юу оюухан шаардах юм бэ? Тэсвэр төвчээрч бас их шаардах юм байна шүү дээ, тий. Газрын зураг дээр ажиллах тэр бас лог юмнууд ажиллана. Нөгөө нь чиглэлээр гаргана. Өөрөө хаана яваагаа мэдчихээн. Мэп төр маш сайн ажилладаг болно хүүхдүүд. Тэгээ эн чинь морзод дуурна шүү дээ. Одоо тэр анхны нөгөө хэлсэн чиг би үнэг байна биш. Одоо эн чинь морзын үс тэмдэгтээр явдаг байхгүй. Одоо болвол. Тэгээ бол хурдан удаан гэдэг яагаад. Манай дээр одоо дөрвөн төрөл. Яг энэ барада пеленгацийн дөрвөн төрөл дэлхий дээр одоо 3.5 одоо энийг танилцуулчих л да тий. Энэ хүлээ авахч байгаа. Энэ бол миний энэ хүлээ авахч Украин улсад үйлдвэрлсэн. Энэ ихтэй Украины мондог цохимтгч энэ гараараа өөрөнгө ингээд өөрийн гараар хийсэн тийм хүлээ авахч байгаа. Захиалчихсан. Тэгээд энэ нь 80 метрийн долгион буюу 3.5 мегагерц дээр ажилладаг. Энэ нь болохоор нөгөө анх нөгөө дугуйтай явж исэн нөхдүүдийн төрөл байха. Ер нь бол тий. А энэ нь энийг ин солио хийчихдэг юм нэх. Юу нэг тахад тустай байдгийг ийм байна. Энэ бүркийг аваад энийг хийгээд энэ нь 144 мегагерц буюу 2 метрийн долгио гэж яригддаг. Энэ ийм хоёр төрөл дээр а тэгээд одоо сүүлийн үед хөгжөөд хоёр төрөл спринт боксеринг гэд хоёр төрөл нэмэгдсэн. Тэр нь ойрын зай бүр сонирхолтой болцсон. А энэ хоёр төрөл дээр бол хуучин бол нөгөө нэг би төрөө хэлжсэн те 10 гаруй километр ингээд тойруулаад тавьчихдаг 5 ширхэг нэвтрүүлэгчийг олдог. А тийм юугаараа болохлээр энэ хоёроор бүгдэн дээр нэггүйрээ явна л та. А гэхдээ одоо бүх оролцож байгаа хүмүүсийн маань одоо энэ техник их одоо энэ долгион машин тийм хүлээ авч хараад үзв үү? Тийм. Адилхан уу? Адилхан. Адилхан ч баг. Улс устд үйлдвэрлэл явж байгаа. Тэр тэтгэнгүй энэгээр нөгөө нэг хязгаарлагдахгүй байхгүй. Ганц хязгаарлаж байгаа маань нөгөө нэвтрүүлэгч маань чадал өөрөө л хязгаарлал. Эферт одоо танахаар эфер хийв тийм. Эфер цацж байгаа хүчин чадал ваттт нь ямар байхаас шалтгаалаад тэргүйр нөгөө нэг угаасаа баг чадлтууд гисний мундаг байгаад тийм лаг одоо хүлээ авахч байгаад юу энэ маань бол өөрөө бол нөгөө наривчлал нь хэр сайн байна гэдгээр л ялгарна. Тэгэл уус уусын өөрөө хаанаас авах уу одоо манайх бол ихэнх дийлэнхтэй бүгднэр хятад улс хүлээ авахч хэрэгжилж байна. Хуучин орсын хүлээ авахч. Яа энэ хүлээ авахчлагаа бас нарийн харьцац сурах хэрэгтэй юм байна да тийм. Би нэг хэсэг л болох шүү дээ. Тэгжиж л мэдрэн шүү дээ. Тэг. Энд дээр ч нөгөө морцны чимээ чангараа сулраад нөгөө чангаруугаа явж байгаа шүү дээ, тийм. Чангараа сулраад явхаар тэр чанга байгаа хэсгийг яг нарийн нөгөө мэдэрдэг болчих тийм дөө ингэдэг юм байна. Ер нь одоо манай Монгол улсын хамгийн бага насны одоо олон улсад тэмцээ уралдаанд оролцож байгаа тамирчид ер нь хэр их байна? За, ер нь бол нэг 14 мөрөө настагаас сая явсан хүүхдүүд хамгийн бага нь байна да. Бид нэ тэрнээс доош бас авахаас жоохон
тэгсэдэг. Яг тэгвэл ингээд тэр аль хөвгтэй чинь ууланд ингээд ганцаар ингээд үлдсэж байгаас мотор оролцож байгаа байхгүй. Бас эрсдэлтэй. Тий, эрсдэл би. Аа. Яг тэр одоо бид дээ миний тэр хөвгтүүд хөвгт байхаас л надтай зөвлөлтөд гарсан хөвгтүүд бол гайгүй. Бүөр өөр танихгүй хөвгт очиад гүйлэх юм бол жоохон тиймэрхүү асуудлууд байгаа. Энэ чинь олон улс бүгдэнд нь л энэ асуудал үүсдэг. Яг тэгвэл аюулгүй байдлыг бүх төрлөнд ингээд шууд эзгүй уулын мод руу гаргаж чиж байгаа юм чи. Тийм. Бүх олон олон улсын тамирчдыг гар араас нэг л гэл гар хаяад байгаа шүү. Тэгэхээр бас хэд баг насны хүмүүс бол нэлээ бас эрсдэлтэй байх магадaltaй. Тийм. Наан яг ингээд хичээлээ явж явахдаа хичээлүүлэл заагаал сургаал явж байна. Яг ууланд гүөхийг бол бидэд нэг баг зэрэг энэ гэдэг ерөнхийдөө нэг тогтооцсон юм байхгүй. Миний л өөр юм бодол. Би чинь бас нэг 8 жил дасгалжуулагч хийсэн усан шигшэг. Аха. Гэн тэгээд харахад би бол тиймэрхүүл баримтлал явдаг. Манай тэмцээн оролтоо ер нь аль хаана болдгий? Аль ууланд болдгий? Ингэдэг. Нэг тэмцээнийг нэг газар дараалж хийдгүй. Аа тэгвэл нүдэл чинь тийм. Аа тийм нүдлэх байна янз бүр. Яг нь Монголд бол тэр газрын зургийн асуудал бас болоод нэг жоохон олон газар хийхээр хийцүү. Жохон төвөгтэй. Манах чи манай зурагч нь жохон бүдүүн хол масштаб нь жохон тийм том учраас жохон яг энэ спортыг хөгжүүлэхэд жохон дутмаг байгаад байгаа байхгүй. А тэгтээ бол бидний бол одоо энэ зэргийн амт моттой л газар. А тэгээ бас нэг өндөр огцсон өксүр мөксүрэ харнаа. Хөнгүүж болохгүй очиа ууланд хийчих болохгүй учраас. Наан сайн төлөвлөж байгаа гэдэг. Одоо ер нь Монголд хичээлж байгаа хүмүүсээс ер нь эрэгтэй дамгаа байдгүй эмэгтэй дамгаа байдгүй. За тэнцүүтэй. Ер нь тэнцүү юм. Ер нь тэнцүү. Одоо нэг 200 гаруй хүн хичээлж байгаа. Тэгээд эрэгтэй эмэгтэй бол ер нь тэнцүү шүү. Тийм үү. Одоо эмэгтэй 60 эрэгтэй 70 наснаас дээш хүмүүс хичээлж болно гэж байна тий. Тэгэхээр яг тэр насны ер нь аль хэр их хүмүүс гэдэг вэ? Надад их сонирхолтой санагдчихэж байна л та. Ер нь манай дээр бол хамгийн их байгаа нь W35 байгаа. М40 бас ихсэж байгаа. Тий. Тэр нь би бол бодохдоо нөгөө нэг идэвхтэй одоо бид нар чинь 90 оноос хойш их нөгөө нэлттэй болоод бүх орны тэмцээнд ордог болоод хүмүүс чөлөөтэй ордог болсон үе тамирчид одоо яг нэг 35 40 нас тай байгаа. Тэр үеийнхэн тэр чигээр хаяхгүй явж байгаа их масыг заа мэдээж нөгөө 21 нас идэр залуу бол олон олон. За маш их баярлалаа танд. Маш сонирхолтой спортыг бас манай үзэгчдэд танилцуулсан танд маш их баярлалаа. Бас урилгыг нь хүлээн авч байгаа манай хүрэлцэн ирсэн. Маш их баярлалаа. За. Миний хувьд ч гэсэн сонсоод хичээлж үзмээр би сонирхолтой санагдлаа л да тий. Одоо яг 20-оос дээш насныхан бас зөндөө хичээлж байгаа. Маш их хэрэг хичээл сонирхож эхэлж байгаа. Тэгээ миний хувьд бас маш сонирхолтой санагдлаа. Үзэгчдээч бас энэхүү спортыг сонирхоод хичээлээд үзээсэй гэж хэлсээр байна. Тэргүй хамгийн том давуу тал нь мэдээж зуны үйлрэлт. Та тэгээд цэвэр агаар. За тэгээд бас хөдөлгөөн хийж байгаа чинь гүйж байгаа уул руу авирж байгаа гэсэн үг тийм. Тэг анхаарал хурд хүч гэж бүх юмыг л шахацсан юм. Сонирхолтой спортыг бас үзэгч толондоо танилцуулсан баярлалаа. Таны ирээдүйн бас цаашдын одоо спортын өндөр амжилтыг хүсэж байна танд. За баярлалаа. Та бүхэнд өрж оролцуулж байгаа маш баярлалаа. Эхлээ. Энэ удаагийн манай өглөөний зочны дугаарт маань олон улсын хэмжээний мастер мөнх дэлгэрэх оролцлоо. Өглөө хөтөлбөр маань энэ төрөйд өндөрлөж байгаа үзэгчтэй маргааш үлээргэн уулзлаа. Тэр үүртэй.